тань бацханы үзэгчтэй өнөөдөр дэлхийд ахынд тайм хөтөлбөрөөр бид Украиний нөхцөл байдал гэсэн сэдвийг онцолж байна. Энэ сэдвийг ярилцахаар судлаач болдгийг студид тавраад байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За Оросын холбооны улс Украиний газар нутагт цэргийн туслах ажиллагаа ийлүүлснээс хойш 3 хоног 3 ханж дээ, өнөөдөр Украинд энэ цэргийн ажиллагаа ямар шатандаа явж байна? Хоёр талд юу н хэр хэмжээний хохирол гарсан бэ? За нэгдүгürt цэргийн Эцсийн харахад Луганск, Донецкий, Могдамтхсуутын нутаг дэвсгэрэс эдгээр одоо тусгаар тогтносон гэж үзэж байгаа улсын дайчад одоо бидний хил зэнт сер босогчд болвол алт цохлотыг өмнөд тал руугаа боёо хард ин гэсэн яг дээр орших одоо бомб Маребол хот руу чиглүүлж байна. Үндсэндээ энэ хотыг эзэлж авах гол зорлог та байнала да. Ер нь 2014 онд энэ хотыг эзэлж авах гэж чадаагүй Украиний зэрэгт боцохдоо Хаша хурсан л да. Мариуполь манд 450 саяхан хүнтэй гангийн том үлдэр байдаг энэ Украиний одоо дээрээс дооцогдตก гангийн том үлдэр байдаг аж үйл төрүн чухал ари. За хоёрдоогоор санаа багтнгүнийг асуухын тулд энэ хоёр улсын боссогч одоо цэргүүд засаг дархааны хэл хуртлаа давштна гэж өгүүлж байна. Энийхүүхдэр одоо энэ хоёр улс маань а Данецк моч, Локанск мочийн 40 орчим хэвийг эзлэн газар нутгийн эзлэлтэнд байлгаж ирсэн ус учрууд. Тэгэхээр зөриг энэ хоёр мочийг, Украинын хоёр мочийг бүхэлд нь эзлэж аваад тэн тусгаар тогтносуулсаа одоо байгуулах наа гэж ойлгодож байна. Энэ улсын сонжирсан асуудал болно. За 2 дугаар гол цохилттойг Беларусийн нутгаар хэлээ. Энэ бол Украинд Беларусьийн харилцаанд бол сэв суулгалаа л да. А яг бүхдээр Киев бол юм зорлын хэлтэ ойрхон. За кивийн ийрэнг тайран болол остротегийн жол обьектууд би түүний нэг нь дантоновын өөрөмжтэй нэг сонгосны буудал байгаа. Энэ маань одоо Украинд байтгаа хуучин зөвлөлт улсаас ч гэсэн одоо остротегийн хамгийн том обьект тооцогдж ирсэн. Нисэх буух зор ус нь бол одоо 3.5 км-с дэж 4 км хүртэл маш урт. Дээр нь тэнд Украиний би сонгоцсыг шинээр бүтээж байгаа нэг сонгоцсыг одоо туршилт хийх за хамгийн хүнд даацны сонгоцтой хөлөөчих юм чадвартай нисэх зор бусльтаа өөрөөрлөө хамгийн том гэдэг мал одоо Украиндч дээр Оросынчтой зэвсгэлт байгаа руслаан гэдэг 724 дэг одоо 155 оны даацтай нэг сонгоцсыг тэнд боох чадвартай тэгэхээр зэрэг тэнд нэг сонгоц хөлөөж явах одоо гол зүгөөдэй бол тэнд боох гэж байна тэг өндсөндээ одоо Украив хот руу нэвтрэх юм байна за 3 дахь Одоо цохол ажậtта цохолтэйг бол Оросын дол Кремьн хогоос ирсэн хийсэн. Хуучин одоо Неклэвск хэрүүлжсэн байхад одоо Херсон Херсон хотод нэвтэрч ороод үндсэндээ 2017 оноос хойш واخ тасалдсан байсан. Кремь ч н одоо тэгэрсэн Украинд тал хаацсан байсан шүү дээ. Тэгээд тэр Херсоны хажууд ч маш том усн сан байдаг тэндээс кремийн хойг ул цэвэр усаа авдаг байсан. Тэгээд тэрнийн 2017 оноос хойш хаадсан. Крем бол маш хүнд оршин суугч байсан. Үндсэндээ энэ хяналтаа тогтоосноор энэ оо ус 7 гар сугаар одоо ус кремилөө дамжуулах аждгаа эхэлсэн. Ингээд 3 дахь одоо хяналтаа тэнтэйсэм. За 4 дахь нь бол хайркувын чиглэлд нөттерж орсон байгаа. Хайркув маань бас одоо зэрэг ажэлд төр том төв. Украиний танкийн ганц үлдэн ба тэнд оршин. Хучин зөвлөлийн ч одоо хэмжээний танкийн том үлдвэр тэнд байсан. За тэргийн хэсгэр бол нэвтэрч орсон байгаа. Ингээд ийм дөрвөн чиглэлээр үндсэндээ орсон байна. За ер нь тавьж байгаа зордлогыг харахад болов анх одоо бид ойлгохтой Луганск, Донецгийг хамгаална гэж ойлгож ирсэн. Гэдэл дөрвөн биелснээр хамгаалахish энэ Украинд хоёр том можиг бол өөртөө тэр улсуудад авах юм л дээ за дээр нь яг юу ерөнхийлөгчийн одоо бүтэгийн ерөнхийлөгчийн гарсан зарлигт хоёрын тусгацсан байгаа шүү. Нэгдүгээрд бид Украиний зэрэггүй бүс болох юм аа. За зэрэггүй бискэтийг хаагаар яаж ордчихно гэхээр Украич нь гол дандур Днепр мурын баг. Тэгэхээр зэрэг Днепрас зүүн тийшээгээ Украиний зэргийн гол байгууламжуудыг тэнд байрлуулах гэсэн бодлоготай юм байна л. Одоо ч Украиний зэргийн хамгийн сайн сургагдсан хэсэг нөгөө Луганск данд яск зэрэг байрлцсан тэнд одоо байлтыг ажилха явуулж байгаа шүү та. Тэгэхээр зэрэг цэргүүс бол гэдэг нь нөгөөх нь хамгийн ноцтой. Үндсэндээ одоо үндсэргүүг үзлэс зэрэгөл болгоно гэсэн зорилго тавьсан шүү дээ. Гэтэл энэ маань, гэтэл энэ маань зэргийн тусгай ажиллагаач биш. Үндсэндээ одоо Украинд одоо байгаа төр зэвсэг төлхөн унгах улсрийн одоо өргөн юм цар хүрээтэй зэргийн тусгай ажиллагаа гихч одоо болход тодорхой болж байна та гэ ө стратеги тооцооллоо ингэж хийжээ гэж ойлгохгүй. Ер нь ер нь болоо тэг дооцож болно. Тэгэхдээ хэд хэдэн хүчин зүйл лег оо бас дооцох хэвээр л да. Юуг ихтер Украийн гэдэг монд том улс. А Оросын альба нь улсыг наадтайгаас олгож байгаа 2 том буфер байгаа. Нэг нь Беларусь. За Беларусь бол ойлгомжтой талсан. За нөгөө нь Украийн. Тэгэхээр зөриг Орос ич наадтайгаас олгож байгаа энэ том буфрыг Орос одоо буффер хэвээр нь байлгах санааралтай байна л да. Тэгэхээр зөриг Тэгвэл Стрэндэний, Устрэнд зэрэгний цэрэг удирдлагын цэрэг зордлого бол улс үндэстэжигэлжэн бүх фрэйвер нь байлгая. За. Украины нийслэл Киев хотын төлөөх энэ тулаан цаашдын одоо энэ цэрэг дайны ажиллагаа ерөнхийд нь тодорхойлно гэж бол олуулсан хүмүүс төр гол мэдээлж байна л да. Тэгэхээр Украины арми хувьд хэр удаан одоо Оросын цэргийг хязгаарлах чадах вэ? Тэгээр нь 1991 онд тусгаар тогтнос тусгаар тогтносон сош улсын Украины зэрэгт хүчин аа хуучин зөвлөлтний армаас одоо салгалж авсан хэсгүүдэл тогтсон шүү дээ. Бусад бүгд 8д холсуудаар харьцуулахад Украины зэрэгт хүчин бусад гэдэг нь Беларусь, Казахстан, Азербайджан энэ бүхэнтэй харьцуулахад Украины зэрэгт хүчин бол нэг тийм сайн чадвартай Bas, болж ирсэнгүй энэ хуцаанд нэгдүгээрд энэ янз нзэлт тааань би хоёрдугаард украйн манд гисэгтэй ус цүмэн <throws> зэрсэгтэй улс байла 95 хүртэл гуравдугаард орсуудны одоо гол анхаар тавьж байгаа юм өгтөр одоо хитээгэр цүмэн зүсэг ус болсон ч гэсэн украйн бол өөрөө цүмэн зэрсэг бүтээх чадвар технологийн чадвар гоцсон хүчний чадвар юм улс байгаа Тэгэхээр хамгийн түрүүнд одоо Украины төр засгийн төлхөн унахгүй одоо Киев хотыг ижлэн авах бол гол зүйл багтааж байгаа яг гоরব танаар явж байна. Яг одоо тэр нэг сонгосны бодлыг хамтаа нэг сонгосны бодлыг гэж хэлж авсан байгаа чи. Киев чинь хоёр олон улсын сонгосны бодлог 2 3 байл та. Нэг нь нөгөө тауны сонгосны нөгөөх нь нэг сонгосны бодлог дараасоос гэж тодд байгаа. 35 км орчим энэ бодлог 25 км орчим Киевс байгаа юм. Тэгэхээр энэ нийสงцны бодлоо та Кей батыг тоороод бидний хэлдгэр нөгөө юм стратегийн дид холцсон зам гэж байгаа том. Энэ замд нэг 10 км хэмжээ метр зай дээр байрлагдав. Хэрвээ энэ нийสงцны бодлоо та зөргүйтэй буулгаад энэ зам руу орох юм болвол Кейв лөө тавхад орчих боломжтой гэсэн. Тэгэхээр энийг тооцож байгаа. Хоёрдогт ер нь Кейв бат чинь хоёр дээний хоёр талд байгаа шүү дээ. Одоо Украины засаг зарха төвд одоо жанжин шთაс хаал бүх юм а голынха баруун талд тэгэхээр зэрэг энэ онгоцны бодлыг аавна гэдэг нь ч баруун талд нь байгаа байхгүй юу бид нэг одоо чухал зүгэдэйг ижилж авахд бол хялбархан байлдааны ажиллагаа эхэлсэн өдөр бол одоо яг Орос улсын альбыасэр хэлж байгаагаар бараг 250-ад одоо Украины объект нь цахилт өглөө гэж байна мэдээж одоо байлд нь ордчин байлтааны ажиллагаа яаж эхэлдгүй тэр хэрэг тгэл хамгийн нэгдүгээр Украины цэргийн өдөрдох командын төвүүд шахсалаас гаргаллаа за 2 дугаартаа нэг сонгосны гол бодлуудыг нэсэх боох зарцуудыг тэр гол төлөв яг ашиглах боломжтой нэг сонголт оо байлдааны ажиллагаанд ашиглах боломжтой тэр онгоц суудыг хадгалж байсан ангаруудд бол цохилт өглөө 3 дугаартаа агаарын төвтөс сэрүж замгаалгах системэгийг н шахтаа засварлахын тулд гол гол радааруудыг бол үндсэнд нь жагсаалтаас гаргалаа ингээд энийг л авшруулод явж байна л да за эхний үедэр бол нэлээ амжилттай цохилт өгсөн а Украинд талын нэлээд хамгаарцсан байдалтай харагдаж байна л да. <coughs> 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 өл бай за гэхдээ одоо 3 дахь өдрийн гарч байгаа мэдээлэлээр бол улсрийн цэрэг улсрийн өдөртлөг бол одоо дэлдур өдөртлөг ташилдсан байна. Зэрэг ин дэлдур өдөртлөг ташилдсан байна. А зэвс төчөндөө бас ханалт тавих оронд үйл ажиллагааг нь өдөөлөх ажлууд таус нэлийн сэргэсэн байдлаар харагдаж байна л да. Тэгэхдээ энэ цохилтод бас л одоо бэлэн биш байсан мэдэр мэд шоколад ерн гэдэг юмэджсэн тэгэл мэджсэн гэхдээ энэ шоколадта бас хардсангүй бэлэн биш байсан гэдэг нь харагдаж байна. Энэ нь бол одоо тохиолын цар тахтай холбоотой дээ. Аа. За Оросын холбооны улсын хувьд хэрвээ Украинд бууж игвэл армян буцаавал хилцээ хийх зорилгоор Винскро дипломат төлөөлөгчөө илгэнэ гэж саналаа илэрхийлсэн. За Украиний хувьд бол гал зөксөх интайм догтах хилцээнд ороход бол бэлэн байна гэд а гэхдээ ийм Гал зогсоох нөхцөлд бид хил хээ хийхэд бэлэн байна гэж ингэж байрсуура хэлсэн. За өнөөдрийн хувьд таасын мэдээллийг харахад Украиний тал хил хээ хийх сандыг хүлээж авлаа гэж хэлж байна. Тэгэхээр хил хээ одоо болох нөхцөл үнэхээр бүрдсэн үү? За яг хэн нэгний зуучлалаар яриа хил хээ явуулна гэдэг болвол нэгдүгээр хүчин өгсцөнийх нь нэг тал нь хүчин өгсцөнийх нь нэг шинж а нөгөө тал нь зуучлалтаар явуулна гэдэг юм аа бас нэг болцл нөхцөл гэсэн үг л дээ. А Минск бол яриа хэлцээ явуулахаас Украиний тал татгалзаж байгаа ч үү гэдэгтэр Беларусь мань өөрөө гадар нутгаа одоо Украиний хэсэг цохилтохэд Оросын тал дэд ажиглуулж байгаа учраас энэ хоёрын харилцаа одоо сэвс умцсан учраас дуужлагч болох нь юу л бол. Тэмж учраас Украиний тал Польшиг санал болгосон. Мон Израилыг санал болгож байна. Яг нь Израильик одоо Орос, Украину хооронд зуучжиж өгөх гэдэг хүсэлц саныг бол өнгөрсөн оноос эхлээд тавьж байгаа л да. Украиний тал. Яг өгтөр Израиль бол одоо зуучдах тал бол одоо энэ зөрөлдөж байгаа хоёр талын хоёуланг нь сайн харилцаатай байх хэрэгтэй. Гэвч л Польш маань одоо Оросын аль баг наас ч тийм харилцааны асуудал биш шүү дээ. Тэгэхээр зөриг хамгийн тохиромжтой нь Израиль гэж оол үзэж байсан. Одоо Израиль яг өгтөр хоёуланг нь сайн харъцаатай. А Израиль бол л оо Украиныс дөрвж очисон 500 мянга гарэ иврейчүүд байна. Оросын холбооны улсаас дөрвөн зуун мянга гарэ иврейчүүд байна. Энэ хоёрын аль аль талд нь одоо Израиль орч чадахгүй ингээд гацаад байгаа юм. Энэ дотоод бодлоготой аль ботоо учраас. Тэгэхээр яриа хилцээ нэгдүгээр тийх газраа сонгох дээр осон цаг орох бах. А яриа хилцээ болвол явагдах бах гэж би найдаж байна. Яг бод төр Украино байдал бол үндсэндээ аа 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 Яг бод бас энэ үйл явдлыг үндэслэлд хэрэгтэй нэг талын мэдээлэлд бас хэт тулшж баримтлах хэрэггүй байх гэж бодож байна. Өрнөдийн зөвөөс Украинд зэрэг улс орны дэмжлэгийг бол хангалттай үзүүлж ирсэн. Аа тэгэхдээ зэр зэр зэвсэг нийлүүлсэн асуудал дээр хоёрхан зүйл л байгаа. Энэ бол хоригlaan хамгаалалт зэвсэг. Нэгдүгüүрт танк зэрэг зүгөөд буужингууд нийлүүлж байгаа. Энд чинь бол давшилтын зэвсэг танк эсрэг л хэрэглэн гэсэн үг шүү дээ. 2 дугаар тагааны тавталгооны сэрхүүцсэн хамгаалалт өнөг нэг бүрэн хэрэгсэл буужинг нийлүүлж байгаа. Энэ нь амгтсны дайралтыг хамгаалалт зэвсэг. Тэгэхээр энэ бол нэх зэвсгийн нийлүүлэлт Украины зэвсөүчнээ чадвах боломж нь нэмэгдэх нь юу л болов. За зэргийг сургах зэргийн менежментээ өнэээ, өнэээ, сайжруулах өөрчлөлт тал дээр бол бас нэлээд тосом зүүүлсэн. Гэхдээ энэ бол зөвхөн удирдлагын тал болгоо. А яката украин чот төрсхөн хүсэдэгээр хүн зевсэг тийм ээ мөн одоо кранчудтай хамтарч байлдах асуудал бол огт ярагдаггүй л дээ тэгэхээр энэ бол нэг талын асуудал а ерөн зөвөр энэ дэс юу гарч байдаг вэ гэхдээ а ямар дүнлт одоо бас ургаж гарч ирэхээр тухайн улс сул өдрөгч хүчтэй өдрөгчдтэй харьцаа ямар байна энэ ерхсөрөг талууд ямар байна энийг бид одоо бодох ёстой дэс ол утгачтай байна. Хоёрдугаарт тухайн нэг улс өөрийнхөө айлгой байдлыг хангах хамгааллах харгамжтай нөгөө улсын айлгой байдлын хэрэгжигэл сулрулж эмзэгжүүлдэг гэдгийг бас бид тооцох ёстой. Гуравдугаарт ер нь тухайн улс гадаад бодлого, үндэсний айлгой байдлын анх бодлого үйл ажиллагаагаа явуулахдаа бусдын архишгийг л тооцох ёстой гэдэг юм ширхэмжүүл аяндал гарч ийн л да зөв дөрөвдүгээрт нь бол том гөрнүүд өөрийнхөө ашиг сонирхлыг ээлгүй байdala цэргийн хүчээр хангах хамгаалах энэ бодлого гаргаж ийг энэ 21-дүгээр зуунд бол хэврэл байгаа юм байна. А тэгвэл олон улсын эрх зүгээр энэ ажиллагааг ямар одоо ажиллагаа гэж үзэх үү? Хоёрдугаарт энэ олон улсын эрх зүг ямар ямар одоо үндсэлээр зөрчиж байна гэж одоо үзэж байгаавэ? Ерөн дэлхийн бүх дэлхийн холс улсын орсон аль бан улсын Цэргийн тусгай ажиллагаа гэдэг нь буруушааж Цэргэ Украины андын тас тахыг нь шаардчил байнала та. Эх хэрэг дүр зургал тодорхой. Mm -hmm. Бид эргэд үзэлдэ. Кремний хогийг Оросын холбооны улс өрдө нэгтгэж авсан. Энэ зүйлийн <coughs> <coughs> ажиллагаа буруушаас нэгэн байг зүснээ байгуулгын одоо ялгын зөвлөлийн хөрөл болох. Тэр дэлхийн улсууд хөрлдахд болвол mm -hmm. Оросын одоо Кремийг нэгтгэж авсан үйл ажиллагаа 100 Тэр хойд ч 102д ус байсан. 100 ус буруушаасан. За болохгүй гэдэг. 58 ус төгтгэлдсэн. Түүнээ дотор мана ус байгаа. За нэг 10 биле 11 ус л дэмтсэн. Энэ дэмтсэн ус згцаалдаг авахар одоо усауд өнцөндөө өө нөгөө нэг хард анс далого харн нэртэд лод анцтай ус л байна гэж хэлнэ л дээ. Африкас Судаан, Зимбаб байх шиг хайр дөрмтас Сиер Латин Америкас Венесуэль, Никарагуа, Куб гээд. Тэгээд эндээс болохоор Амур, Цолгонск нэг юм мэдэн улс дэмжиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бол олоус хэрэгцэг зөрчсөн юм. Бусдын нотхийг одоо өөрөд нь нэгтгэснү. Аа. Энэ бол хуутны данд олоусын дараа нэгэн тогтсон одоо олоусын харьцаанаа тогттолцоог бол бүдүүлгээр алдаж, өөрчлөх гэсэн оролдлого гэж бүгдээр л үзэж байгаа. Хоёрдоогоор санг хэрэлдэг Логанск, Данецкийн одоо бүгд данд олоусуудыг хөлийн зовшорснороо мөн л одоо олон сэрхцэг зөрчиж гин гэж үзэх ёстой та. Яг тэгэхээр кремийн хой саянд 2 тусгаар төтнс ус чинь нийлээд нэг 46000 км хавтгад хүрэх ин км дотгижлж байгаа байхгүй. Энэ чинь Украины газрын утны 12 байга татчиха. Тэгэхээр нийт чинь үндсэндээ одоо тасцаж авахыг л дэмжиж чинь бүхэн зөвшөөрч гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хэн нэг хуулиан зөвшөөрөх энэ хоёр мужийг одоо энэ бол яг нөгөө талаас Хоучын зөвлөл холбооттойс задарсны дүр даавар явьж байгаа юм л даа. Иймэрхүү улсууд бол би одоо өмнөд Ашиад тийм байна. Тухайлбал Кибер дээр хартай 1974 онд Турк ментал зэрэгэ боолгаад Киберчэн хоёр хоогдоод Турк үндэстнүүд орчин суудгэн эсвэхийн одоо хайд киберийн түркэн бүгд нарын тусгаад өрөг нэрлэлцсэн. Энэ ч үлэн зөвшөөрөг зөвхөн түрк зөвшөөрс. Тэгэхээр энэ бол үр даавар бол зүрг үр даавар бол авчрах үг л авчран зөвлөнг 3 хоног таахын ардж байгаа хэд тэнд дэсхон гоцнод бүгд 8 хадард ус нь сонгоцнод тайвыны агарын хил өөрөөр хэлбэл тайвыны одоо агарын төвлөнг сэрхэж хамгаалах бүс рүү дөрвөлгон нэвтэрж орж байна энэ нь л төрчжил байх гэсэн үг шүү дээ төрчлөө байх гэсэн тэгэхээр энэ бол Азийн хамгийн өснөс дээр хийж байгаа нэгэн цагт энэ асуудал бол орж л өрнө гэсэн за тэгвэл одоо олон улс эрхцэн хүрээндээ эн зэргийн ажилгааны эсрэг ямар хариу арга хэмжээ авах бололцоотой байгаа вэ? Сая энэ нүүбийн аяулгын зөвлөлийн дээр болсон хуралдаанаас гарсан шийдвэрийг та юу гэж үзэх вэ? Мэдээж одоо олон улсын хамтын нийгэмлэг түвнээр дотор нэгдсэн хүчнээ байгуулга бол бүхэлдээ оронсын албаны улсын энэ үйл ажиллагааг бол буруушаасан юм байр суурьтай байна л да. Зөвхөн аяулгын зөвлөлийн Уралдаа нар энэ үйл ажиллагааг заримс руу шаасан тогтоолн төслээр үүс хорсоо албанаас өөр хариг тавьчлаа. Нойр 3 улс бол төтгөлцлээ. Үндсэндээ төтгөлцнө гэдэг маань одоо нэг талаас орсын албаны улсын байлсуурийг дэмжиж байгаа мэд харагдаж байгаа боловч нөгөө талаас бас өөрөөр тайлбарлаж болно л доо. Тэгэхээр олон улсын хамтын нийгэм. За яг нь натогийн Украинд өөр натогийн гүшин биш шүү дээ оролта сүүлийн үед оронтын талтаа Америк нэгдсэн улс, Европын холбоотой нэг хамтларсан ажснаар өөртөнд нэг тусламж өрх юм шиг дэмжих юм шиг гэдэг одоо ойлголт Украинд одоо байсан байх гэж одоо хүмүүс бодож магадгүй а би зурхав гэж бодохгүй энэ тооцоо бүх юм чин одоо аль алиньд бол хийж байгаа тийм бид тэнийг улсууд биш шүү дээ чинь энэ үйл ажиллагаа энэ цэргийн үйл ажиллагаа нь хэзээ нэгтэлэх байсан байгаж энэ гэнэтийн өнөдр эхэлт нь бол тийм биш шүү дээ эний чин шинжэлдэг тооцдог улсууд нь ал хэдэнэ тооцоо шинжилгээд зөвхөн цаг хугацааны асуудал гэдгийг бол өнгөрсөн онс эхлээд хийгдсэн. Энийг одоо бол манай шинжээчддээ анзаарч ирсэн байна. 2021 оны 7 сард бүчин орс хэл дээр, украйн хэл дээр том статья өгүүлэлг өөрх сайтндэр гаргасан шүү дээ. Тэнд дээр украйн орс бол одоо түүхэн нэгдэлтэй одоо нэг арт том юм аа гэж асуудал дэвшүүлсэн. Эн бол ул оо шинжээч тад судлаач тад ямар ойлголт өгсөн гэхээр за үйл ажиллагаа одоо эхлэх гэж байгаа юм байна гэдэг. Jókhom hizeevé гэдэг. За хоёр дахь шатны дээр 21 оны намраас эхлээд зэргийн хээрийн том сургалууд хийгээд эхэлсэн. Аах энэ бол хэр зэргийн хээрийн сургалт гэдэг бол тандаа хугацаа тайлдаа хугацаатай. Гэтэл энэ сумжирсан, дамжирсан энэ хээрийн сургалууд намар хийгдлээ. Дараа нь гэгэнх өвөл хийгдлээ. Өвөл бол л ер нь зэргийн томоохон хээрийн сургалт хийнэ гэдэг бол тийм бэрхшээлтэй байдлаа баянгай байрлалтай олон зүрэгт албаагч тэд өвөглийн нөхцөлд өөр хээр аваачаад байрлуулна гэдэг бол асар их зардал мөнгө шаардна. Гэтэл нөхрийн сургууль өнгөрсөн оны 11 сарын сүүлээс 12 сар ингээд нэг сард дамжрал яваад байгаа байхгүй. 2018 онд 8-д даан гинлэн гэж нэгэн ярьлаа ч тэг. Энэ бол тийм оо нэг аваа усаагүй шаадгаа юунд зоох уу гэдэг шиг энэ бол тийм үнсэлгүй ч идвэш швс. Энэ бол оо гадаад юм тусгай албад босод суруулж болов ер нь болоо бэлэн болсон байна. 2 сарын 18-нд хавцсад автхна гэдэг нь болоо тийм мэдээлэл аягтаа л байсан. Тэн дээр бол дүн шинжилгээ хийгээлээс. 2 сарын 12-нд гэхэд дэлхийн 34 улс өөрийнхөө эрэгтэйг Украиныс гараад ява. Аа, Украинд битгий эрэгтэй гэж аль босоор бүгд зารалцсан байсан. За илэрвэл биш ч болов дэлхийн босод 20 гаруй улс өөрийнхөө эрэгтэйг Украиныс гарч явдгаа ос мусра хилдсэн байсан 50 гар ус. Тэгэхээр энэ ч нэг юм өгүүлэт хилээд байгаа байсан баихгүй. Улс төр ха төвшөнд дүгнэлтэй хийцсэн мیش. Хийцсэн байсан. Одоо юм болох гэж нэгт чин тодорхой байсан байхгүй. Ингээд энэ үйл ажиллагааны дайлтдах өдрийг бол хойшлуулсан Оросд бол хойшлуулсан. Энийг бол Юг харгалзаж хойшлуулсан байна. Энийг бол хэлэх. Нууц алдагдсан. Нууц алдагдсан. Дээр нь одоо энэ байлдын ажиллагаа явууж байгаа эргэн тайран явууж байгаа мэдээллийн одоо дезинформациуд өөрөө <mimics> л хуур мэхлэхний үйл ажиллагааг харалда мэдээлэл асрахтай явж байна. Байлдааны чухал өдөр Украины 250 60 орчим зэрэг албаагч бууж өгсөн. Энийг бол нэг ихний нэг хоёр өдөр их хүчтэй сурчлаа. Оросын тал ер нь Украины төвч төчин болол их байлдахгүй байна. Бууж өгдөж байна. Гол төлөв бид нөгөө өндөр хүчлэлтүүдийн одоо матлаануудаа байлдаж гин гэж. Яг хоёр 2014 оноос хойш нэг хийсэн юм бол Украинд нэг хийсэн шөмбөлтэй хөтж байгаа юм бол тэр Украины үндсэр гүцэлтнүүдэг нэлэе өгшөөсөн, дэмжүүлсэн, за сасад төрөн төрний өмнө толгойгоо бүгд хэлсэн гэдэг юм бий л дээ. Гэхдээ Украины дотор нраад үзэх юм бол Украины олон нийт иргэд бол энэ үндсэр гүцэл хөдөлгөөнийг нэг дэмжихгүй байгаа л да. Э нчин 2014, 15 оны дор цангуулаар харагдсан штт. Яруусо Украины парламентч 430 430 гишүүнтэй хөлөө дээ. Тэр нэг 12 гөрмөнд нь олоо л өнцгх хөдөлгөөн амуудас л одоо депутат сонгогдсон. Санал бол маш бага авсан. Ам учраас иргэд бол нэг их дэмжиггүй байгаа юм. А тийм чтэй. Украинд бас дотоод бодлого өөр их асуудлууд бол бий л дээ. Энийг бид бас юг н харгалзаж үүсэх ёстой. За одоолын хувьд нэгц үнсний байгууллага ямар байр суурь илэрхийлж байна цаашд юу н ямар арга хэмжээ авах вэ гэсэн бас хүлээлттэй байна. За нэгдсэн үндэстний байгуулгын ерөнхий нарийнчгийн дарга бол мэдгдлэх хийсэн, байр суурь илэрхийлсэн. Одоо Украиныс Оросын улбаны улсыг зэргээ гаргахыг бол улссан шаардсан байгаа. За Украины үндэс нэгдсэн байгууллагын Айлгын зөвлөлийн банкын 5 гишүүнээс бол мэдээж Катар тус улс тусгалтсан байр суурийг л үйл явдлаар илэрхийлж байна шүү дээ. Энэ бол хоёр талтай. Айлгын зөвлөлийн банкын бус 15 гишүүн бол гэр нэгээс хайраас бус тон бол бүгд одоо оршин холбоноос байр суурийг зөв юмсэн буруушаасан юм байдалтай байна. Гэхдээ тогтоолыг бол нэ гаргахад өөрийнх нь одоо зөвлөн буруушаасан тогтоолыг оршин холбоноос юу гэж гарах. Тэ. А дээр нь саяйн төр креми хог төр 2016 оны тогтоол дээр санал ураасан шиг темирхүү байр суурь хүлээж тага үндсэндээ харагдх болоо гэж би үзэж байна л да. Тэ. За эхний цагийн 20 гар гүмжээ бол на орсын албаны ууснагийн хүн дээр тусна. 2014 онд хойш тавьсан эдийн засгийн харга гар хамжааг зөвөр зөөрлөж хэлэх юм бол энэ бол оо төргөн үйлчлэх жадварта хор гэдгийг юм да. Гал унтраах маягтай ийм хор гар хамжаанууд байсан. Гэтэвэл орсын албаны ууснад бол маш их хүн дээр туссан. За одооний харга гар хамжаа бол энэ бол хүчтэй. Гэтэвэл удаан үйлчлэхэд хор гэдэг шиг ийм л одоо гар хамжаанууд орж ирж байгаа гэж би харж байна л да гэж харагдаж байна tie amerika нэгдсэн улсын зүгээс төрлөө европ ёроп улс орсын альбаны улс мэдээч энэ байдлын ажиллагаа явуулах та бүхэн ямаа тооцсон байгаа шүү дээ за зөвхөн статистик үзүүлэлтүүдийг аваад үзээ л да 2014 оноос хойш орсын альбаны улс маань дотоодынхаа үйлдвэрлэлийг дэмжих тал руу нэлийн харга хэмжээ авсан эхний дөрөвт өнөө хчимдэрч нэлийн босс за хатуу валютдын нөөц орсын альбаны улс өөр дэлхийд дээрэр нь Яросс Аргентин тавд явж байна. Одоо 630 тэрбум ам долларта тэмцэх юм одоо ту валютын нөхцөл. Тэрний 14 оноос шавсан одоо үндсэндээ байлдааны ажилтганы бэлдэж байгаа гэдгийг үзүүлж нээмэл байдаг л да. 14 15 оноос хойш орчин албанд энэ хат валютын нөхцөл. Бараг талаас илүү нь одоо Америкийн долларөр байсан бол энийг багасгах хэрэгмж авсан. Одоо нэг 20 өрөхгүй хувь нэг 17 8 орчим хувь нь оршин сайн хилдэг а то валютанд нөөцсөн доллараар байгаа байхгүй алт маш их бодлож авсан. Одоолт бодлож байгаа хэмжээгээр Орос улбаны ол сүүлийн 5 жилд дээрээсэ 4 төвд авчих. Одоо ихнээч чин Англи, Герман, Америкчүүд ингээд маш их алт бодлож авч тэр нэг валютны нөөцөнд зинг нэмгэдгэн нэмэгдүүлж байгаа гэдэг чинь бол улсны гемний хэмжээр. Дээр нь 3 дахь удаарт валютны нөөцнөх юанар тоцохт хэсгээ их нэмэгдүүлж байна. Одоо бараг 14.5 орчим хойно оршин сайн болоод дүнэлсэн mm -hmm. хятадын юанар болгож байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг хандлага бол одоо Азийн зах зээл бол төвших нь байна шээ. Тогооч чүрөөг орж ирх юм. Хажуудын зэрэгцүүлэлтмэл Украины хатга валютны дүнэлцэл бас жаахан нэмэгдсэн санаатай л байна. За яг нэг 30-а тэр мөнгө ам доллар. Тэгтээ ихэлдэй мана таарч байна а украйнчын дотоодын нэг бүтэцт хүн бүр жилтээ 630 тэрбум ам доллар төр төндсөн. Асуул том улс шүү дээ. Тэгэхээр хүчний харьцаа эдийн засгийн хувьд бол мөтэй орсын холбооны улсын талд байна. Гэхдээ энэ одоо авж байгаа арга хэмжээ хоргоод бол орсын холбооны улсд бол ямаан дэндэр туссан. Хамгийн голын маа нэгэ умардын амралсгал байглах хэмжээтэй дамжуулах холыг бол зогсоолоо шүү дээ. Одоо украйнер дамжиж байгаа орсын байглах хэмжээтэй дамжуулах Европын холбоонд очиж байгаа шүү дээ. Украйн дахь хяналтаа тогтооно гэдэг бол бас энийгээ тооцож чинь гэсэн асуудал. Тэгэхээр сая өчөлтөрч гэсэн одоо ернгэлэвч бүүжин уралдж байгаа харагдаж байна лээ. Украины ард үнданд хандаж өнцөрхөөч төлөөтэй таагид таяад засгийн эрхийг одоо та нар гартаа ава гэж. Тэгэхээр одоо бусад улсын натга дэвсгэр зэмэрч ороод төр төсхийн лог ажил. Энэ бол 2014 онд та нар өрнөдийн дэмжлэгтэйгээр өрнөлт хийсэн чинь хариул гэдэг юм сонсогдож байна л да. Тэгэхдээ би түрүүн хэлсэн 14 он дөрөнтын дэмжлэгээр төрөө хэлсэн үг гэдэг асуудал бол улканчууд өөрөө тэргээ хүлэн зөвшөөрдөг. Энэ бол гол төлөв орос улбаны улс ийм байр суурийг илэрхийлдэг швтэ. Тэгэхээр Украины дотоод бодлыг бид тооцох өстэй. Түрүүн би хэлсэн нөгөө путын адлан отан Украийн орос хоёр бол нэг үндстэн юм а түүхэн үднээсээ гэж өвл нийтлүүлэхэд дараах нь Украиний санал асуулга явахад Украиний иргэдийн 55% нь бол энэ путын саналтай саналэгдэг хүлээж авахгүй гэдэг тийм санал асуулт гарч л байна л л тэ. Тэгэхээр ер нь бол улс Оросын албаны улсын хату байр суурьч гсэн Украинд бас нөлөөлж байгаа. Украинь өөрийнх нь бас нэг тийм зарим талаараа муухай гिचлж болохоор нэг тийм байр суурьд бол бас Оросын албаны улс ч нөлөөлж байгаа. Тэгэхээр эцсийн хэд тэнь хоёр бол одоо яриа хэлцээний асуудлаар бүхэн зөрчил зөрөлдөөнө шийдэх ёстой болоо гэж дөрван та хэллээ. Украийн өөригөө төвсөх статусын талаар ярилцход та бэлэн байна. Орос улбан ууссан айхгүй гэж. Украины нэг тийм дотоод эмзэг асуудал вэ? Энийг бол Орос нь талч сайн мэдэн. Тийм ч учраас 1990 онд тусгаар тогтнолоо зарлахаас өмнө Украины парламент өөрийгөө төвсөх статустай гэж хууль гаргаад баталгаажуулсан. Харамстай нь энийг 2015 онд 2016 онд Барушинг юм гэлгч хүчнэг болгосон л доо хүчнэг болгосон. Тэгжээч нэг нааддагэд эзсэх асуудлаа нэлээ идэвхтэй тавьж эхэлсэн шүү дээ. А зүгээр Орос энэ ажиллагаа бол Оростойн хилцүүлгээ басад улсууд бас нөлөөлж байна. Финляндийн тал болоод нааддагын хүш нэзсэх дотоод явуух хилцүүлгээ түр зогсооё гэж мэтгэл хэлж ягшгүй байна лээ. За ер нь Орос Оросын албаны улсын зүгээс ийм хилцүүлэг эхлүүлсэн Сибирь, Финлянд хоёрт бол анхааруулга өгсөн мтэж одоо энэ чинь ингээд аарччих юм байх шүү гэдэг бодол бол төрөсөд бас төрж байгаа шүү да. Тэгэхээр энэ хаялга бол бас аль алтласаад сөрөг хаялга гарч ирнэ. Энэ хаялга ч одоо Орсны альбанаас гарч ирнэ л да. Өрнөдийн хэн олон улсын банк санхүүгийн системийн Swift гэдэг энэ одоо системээс Орсыг гаргах тухайн улс яриа асуудал бол маш хурцар тавигдчихээн те. Хэрвээ гаргахч бол Орсын эдийн засагт ямар нөлөө үзүүлэх вө дотоодын нийт бүтээтхүний хэмжээ хэр буурж ирэх үү? Аха сүүлийн 2 3 хоногийн байдлыг харахад Оросын банкуд хэвийн ажиллаж байна гэдэг мэдээллийг өд алба ясар цацчих оловч төрийн гол гол банкуд дээр бас доголт гарч ирэх xmlns мэдээлэл гарч ирж байна. Энэ мэдээллийн даан явагдаж гэнэ гэж би хэллээ шүү дээ. Энд чинь та дөрөв хамгийн ихлэх тохирлын асуусан. Оросын долөр их ха охирлын ахт хэлэхгүй баг. Тэгсэн мөртлөө сүүлийн 2 хоног дээр бол улкрайны тал Оросын хохирлын тухайд сөнөгдсөн эс конгоц эвдэрсэн танкалагдсан орсын цэрэг аль баагчдын үрсек бол гаргаад эхэлжээ. А тэрнээдээд л орсын одоо төрийн мэдлийн гол банкуд төр чагшил дүгнэсэн ордын тал. За яг орос бол нийтдээ нэг 50 гаруй төрийн мэдлийн банк үлдээ орон нутагт байгаагаар ажиллаж байгаа горуулаад. Тэрнээс нэг 7 8 нь бол одоо төв том банкуд байгаа хадгаламжийн банк, зайхуун банк гэж. Энд дээр ихний 20 гаргал хэмжээ нь бол орж ирэн а свиттер бол зөвөр одоохондоо санал нийлэхгүй байдал бол харагдаж байгаа. Гэвч би зөвхөн хойд талд үзвэл энэ бол цаах гоцны асуудал болоо гэж боддог. Эхний одоо хөтлөж байгаа зүйл юу хөтлөд төр орсийн тал тухай бол одоо ам доллараар хөтлөд таоцоо хийхгүй гэдэг асуудал тавьчих. Энэ нэг ч гэсэн хятадын бас зарим банкуд бол орсийн талд тавьсан байналаа. Энийн манад бас тусч байгаа байхгүй. Маш гол тооцоо бүх юм орч төремтэй ам доллар бол хийж байгаа шүү дээ. Энэ бол бидний тус ямар нэгэн байдлаар өртөгдөн. А тэгэхээр энэ сүүфтэс хасхуу хасхгүй үү гэдэг асуулт бол би цаах хугацааны асуудал болоо гэж бодож байна тэ. За олон улс бас бас нэг улсад маш их анхаарал хандуулж явах шиг байна. Энэ бол бүгднайрамд хатард улсын байр суурь ямар байна вэ? Өчигдөр оо хоёр орны төрийн тэрүү нараар утсаар ярьсан. Энэ утсаар юу ярь, утсаар ярьсан нь өөрөө ер нь юуг өгүүлж байна вэ гэдээ бас анхаарч хүн энэ дээр судлаач хүний хувьд та ер нь ямар байр суурьтай вэ? Аха, цаарэх асуудал бол дөрөвдөрцсэн нэгдсэн үнсэн байгууллагаа аюулгүй зөвлөөс Оросын улс ажилтагаас зэмлэм буруушаасан тогтоолын төсөл хэлзэх гэж байгаа талаар бүгд дуулаад маш санал зилдсэн болохож би таамаглаж байна. Эндээр одоо Орс гүднэр капдд улсын дэмжлэгийг мэдээж хайсан байгаа. Хоёрдоорт Украинд явуулж байгаа байлдааны ажиллагааны зорьлог цар хүрээг бол мэдээж товч юм нэгэн байдлаар мэдээлсэн байх хэвээр. Яа, тэгтэр бид ч одоо стратеги төлөвлөлийн харилцаа гэж модуллож их ярьдаг болсон шүү дээ. Орос гэдэг хоёр маань стратеги төлөвлөлийн харилцаатай. Стратеги төлөвлөлийн харилцаа бол дотроо бас гурван төвшөнд хуваагддаг л да. Аа. Эний хамгийн дээд төвч нь бол одоо стратеги хамтын ажиллагаа. Энэ бол нэгдүгээр тухайн улс યુК чинь гэдэг бодлого танд нэлं талгуугаа хэлнэ. Хоёр дахь нь бодлого хэрэгхэйн тул тэрэгжүүлэх нь бол би ийм хөжигрэл гаргаж а оо та явуулах гэж шиг гэдэг хэл. 3 дугаарт нь ингээс нээр би ийм зориг тавьжин шүү гэдэг. Ийм гурван юм хэлчихэе явал энэ нь одоо стратегийн хамт ажиллагаа. А эсвэл би ийм бодлого тавь بش шүү. Би Украинд ийм одоо чиг бодлого таа энийг хэрэгжүүлэхээр би 50 мянган зэрэг оруулсан. А цаа зориг өгөхгүй бол энэ бол одоо стратегийн түншлэлийн харилцаа. Жаахан доошо боог жишээтэй. А зөвхөн 3 дугаарх төвшн Елөө, би өнөөдөр украйн руу зэрэг явуулах гэж байна. Нэг талд би оржлаад мэдгэдэг чия гэвэл энэ бол зүгрэс стратегийн харилцаа. Тэгэхээр энэ төвшин ийм гурав байдаг. Тэгэхээр энэ хоёрын харилцаа бол л одоо миний харж байгаа стратегийн хүчлийн харилцаа тогсоод тассан ч гэсэн хоёр тал бол бие биенийхээ холбоотон гэж үзэхгүй гэж байгаа шүү дээ. Энэ бол зэрэг халбоотон биш гэж. Аа тэгэхдээ сая энэ гурван төвчнгийн дээд талын төвшин, дунд төвшин, дунд ийм байр суурь н төр энэ хоёр одоо аль зал зохицуулж байна. а олон улсын тавцан дээр үндсэндээ одоо Оросын холбооны улсыг дэмжих гол хүчтэй тоглолчид нь өнөөдөр бүгд таньд талд булсан байна л да. а бид энэ хоёр улсын хооронд одоо байна. тийм очоод юм чинь одоо тэндээс гарч ирэх байх тийм ээ. Монгол улс одоо ийм олон улсын төвшөнд болж байгаа ийм цэргийн тусгай ажиллагааны нөхцөлд ер нь ямар байр суурь баримтлах гэдэг бодлоготой юм бэ? Би зөвхөн ховта хоёрынхаа гэрчээр хэлэхэд Орос улсын аль багц бид стратеги нүхлийн харьцаатай за Украинд бид бас найрсаг харьцаатай улсууд. Ингээд хоёр уламжтсаахан харьцаатай улс хоёр хоорондо байлтаж тэгэхэд хүний айл өргөдөж байгаа нь бол тэгэл хамжalta. Мэдээж дотоодроо бол бид өөрсдөө бас түгэлд байрсуураа ол хийж байгаа штэ а энэ нөхцөлд энэ улс ийм арга хэмжээ авч байгаа юм. Mm -hmm. Тэгэхэр чин бид одоо энийгэ бодох хэрэгтэй байна гэдэг. Гэтэ өнөөгийн нөхцөлд бол энэ байлтааны ажиллагааг дары гал зогсоогоосаа гал зогсосон үеийн дараа хоёр төрлийн ха арилцааны асуудлыг яриа хэлцээний замаар шийдвэрлээсэ гэдэг л одоо байлсуур би хуучны үед бол илэрхийлж байнал та. А тэрнээс юм юмний яарч дуураад авах хэрэггүй л дээ зөвхөн байдлыг бол залснах хэвээр. Гол нь бид дөрүн дэх татлаа хэлэхэд бид дотороо төгнөл дээ хэвээр зөв дүгнэлттэй хэвээр байна шүү дээ. Төрөн бийлээ шүү дээ. Мэдээлэл дүн шинжилгээ чухал. Үйл явдал болвол хизээ эхлэх үг гэдгийг чинь хүмүүс айл шинжилээс өмнө таамплад гаргачихсан. Энд чинь бас надад манай бусад улсууд ч ингээд хувийн харилцаатаа Украинд эсвэл альтн тушаалд байсан хүмүүс орсон ихтэй байга шүү дээ. Өрөндэйч. Тэгэл одоо хувийн шигмээр бид ч очно санал бодол солилцсон шүү дээ. Эндээс харчихтал энэ асуудлууд цаг хугацааны л асуудал гэдэг л ийм байр суурийг харагдчихж байгаа. Тэн дээр бид үнэхээр тэм цаг хугацааны асуудал гэдэгт бид бас манай холбоотго байгуулгуудын шинжилгээ юм уу та гаргаад үржлээд арга хэмжээ авчжээ нү. Одоо тэр нэг яг нэг асуудлын яраадаг шиг байна лээ. Тэр юм дээр бас бодгол өстэй асуудал. Монгол бас чи өөрөө тэнцвэртэй гадаад бодлого хэрэгжүүлдэг гэж бодлоо байна тийм ээ. Бүхэлдээ бид тэнцвэртэй одоо цус цусдаа харилцах ёстой. Аа ерөн зүгээр олон улсын харилцаанд нэг алтан зарчим хүчтэй эсрэг хүчгүүтэ нэгт хүчтэй эсрэг хүчгүүг нь дэмжиж чадах. Тэгэхтэй энэ бол хязгаартай. Ер нь олон улсын хаанын онл гэж биэлдэ. Энийг ихтер mm -hmm. улс харилцааны э, олон туйлд нөхцөлд гардаг дайны таа олширно гэж. Дай мөн үү? Зарлаагүй mm -hmm. уулвч таа явагдчих. Хоёр дахь mm -hmm. удаан дайны үргэлжлэх ххцаа багайд юм а. а Гурав дахьт энэ дайны зорилго хязгаарлах юм л байдаг. Зөвхөн хүчний тэнцвэрийг л зэргийн тогтоох шаардлагатай. Тэгэл бол энэ хүчирхээлийг үйл ажиллагаа явуулснаар бол олон улсын хальцаанд либерал онол бол бас нэлээд шагддаж байгаа мэнэ гэж харагдаж байна. Тэгэхээр энэ дээр бид бас дүгнэлт гаргаж хийх хэрэгтэй. За, Украины энэ нөхцөл байдал цаашаа хэрхэн өрнөхөөс хамаарат цаашид олон улсын улс төр геостратег эдийн засгийн нөхцөл байдалд ер нь ямар үр дагавар гарч ирэх вэ? Дэлхийд ер нь ямар дэг журам тогтох бай? Энэ одоо Украиндх нөхцөл байдлын дараагаар. Тэгээм бид дүрэн хэлсэн. Ер нь том гөрөн бол өөрөө ашиг сонирхлыг хамгаалах үндснээ хэлгээдлаа хангах хамгаалалт та цэргийн хүч хэрэгслэгийг бол хэрэглэх юм байна. Гэж бодож байна. 21 дуусах. 2 дахь удаа. Тэгээ энийг бол хэвээр байх нь. 2 дахь удаат Монгол улс маань өмнөхийн хайл байдаг улс төр дипломат аргаар хамгаална гэсэн анган гэсэн ийм чиг бодлоготой улс энд бид яаж нөлөөлөх вэ гэж. За 3 дугаар та 4 бас нэлээд ордогдож танил удаа. Украины тал гаднаас их зөвсөг бодлож авсан. Зөвсөг ота өрнөтийн нийлүүлсэн гэж. Би бол тэр тоо хэмжээ тэр авар байдлаас нь үзэхэд бол хэллээ шүү дээ. Энэ бол нэг тийм Украинд дэмжлэг олоод авах туслаатаа тэр хэмжээний зөвсөг биш ээ. Тэрийг тойрсон мэдээл мэдээллийн тай маш их өргөн байгаа учраас ялаг зам болгож ил аруулж байгаатай адил энэ дээр одоо бид бас нэг бодох хэрэгтэй. Украинд бол яг л зөвхөн таан гэсргөөцөх буужин агарын төвчсгэгч хамгаалах буужин энэ чинь хоур баг чинь оргил хамгаалалт зэвсэг. Энэ дээр бид бас тооцоо бодох болвол байх ёстой л да. Зүгээр олон түйлт ертөнд суул бол өрсөлтөө хэвхэ. Өрсөлтөө хэвхэ. Гэхдээ энэ өрсөлтөө бол цааш та олом لاف ширна гүнзгийрнэ л гэж харах ёстой. За Аази хамхан талын бус нутгакт энэ олон туйлт да, ололсны харьцаанаа тогтолцаа бол нэгэн төд төрэд ороод явллаа. Манай хоёр талд бол одоо ололсны харьцаанаа хоёр том туйл нэгэн төд бий болчлаа. Тэгэхээр дөрөв бий хэлсэн. Энэ Украинд болсон сценаар үйл явдал бол Аази хамхан талын бус нутгакт татдагыг бол үгсэхгүй гэж нэг л тийм гал байгаа шүү дээ. Тегэлтийн гал байгаа. 2049 он бүгд тань хятад дус 100 жил байгаа тэмдэглэнэ. Тэр улс тал 50-ны хөлөө зөвшөөрч байгаа нэг 10 их улс бол бүгд одоо энэ хөлөө зөвшөөрсэн бодлогоо өөрчлөөд татаад авчих баг. Тэр үед хийнихч ямар ч уустай авины хөлөө зөвшөөрөхгүй ийм байдалтай нэг арл билдэх баг. Тэгэхээр нөхцөл байдлын үед яаж бие болох нь гэх мэтлэнгийн бодох тооцох юмнууд бол би а Америкийн нэгдсэн улсын нөлөө нөмөр багсч яаг бол багсч байгаа мэдээж. Тэгвэл Америкийн нэгдсэн улс дэлхийн номер 1 гүрэн хэвээр л үлдэнэ. Иймэрхүү үлдэнэ. Яг тогтдоор харьцуулахд эдийн засгийн хүч болцог харьцуулахт бол Оросын холбооны улс бол үндсэндээ л ота бүс нутгийн эдийн засгийн гүрэн. А зэргийн хойд бол дэлхийн хамгийн өргөн мөнөөгөл мөн л дөө. А бүднэн хадад улс маань бол Дэлхийн хэмжээний дэнсгийн гөрн болчлоо үндсэндээ. А зэргийн хувьд бол бүс нутгийн гөрн мөн үг л мөн. Тэгэхээр энэ хүчний харьцаанд гарч байгаа өөрчлөлт тооцооноог бодох ёстой. Гэхдээ бид бол хэмбэлэ гэдгээ бас тооцоо тончлихаа ярэл джин л да. Тэг юм бид хоёр хөрштэй. Тэг. Хоёр оршийнхаа бодлого үйл ажиллагаанд бас өөрөөхөө бодлого үйл ажиллагааг нийцүүлэх ёстой. А үүний хавьцаар бид бас өөрийн толгойдөө очироос өөрийн бодлт таа байх ёстой. Товчман дэ хэлэх юм бол л эн дэлхийн бүх улсуудтай бидний харьцаатай тэнцвэртэй л харьцах хөстө ингэжээд бид гадаад худалдаага чөлөөтэй хийнэ. Ингичээж бид бүхэл одоо өөрөөхөө хөссөн одоо валютаар худалдаагаа хийнэ. Тэгэхээр үйл явдал бол цаашаа үргэлжлэлтэн. Аа үйл явдлыг бол бид бас харцнах, хараалцах ёстой. Тэгэхдээ яарч дууратах хэрэггүй л гэж хэлэв. Сонирхтой яриа өрнүүлсэн зочинд тань маш их баярлаа. За баярлалаа өршөө. Өгөгчдөө Дэлхийн дахинд тайм хөтөлбөр энэ удаагийн дугаараараа Украиний нөхцөл байдал гэсэн сэдвийг онцоллоо. Яа энэ сэдвээр судлаач болдгийг студид тавшрууж ярилцлаа. Бидний нэвтрүүлгийг сонгоо үзэж байгаа үзэгчдэд тавханд баярлалаа.